Оригинал үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг хэлж байна. Мэдээллийн товчонд анхаарал хандуулна. Газар хэлцээ барилгын байгуулалтын газрын төвд 20 жилийн ойг өргөн дэлгэрүүлэх тэмдэглэлээ. Өглийн бэрхшээлтэй хүүхдийн эртмийн илрүүлэлт оролцоос идэвх сонирхолтой. Уулуурхан шийдвэр гаргахад иргэдийн оролцоо маш чухал. Сумдын баяр наадамд 7 дугаар сарын 4-өөс эхэлнэ. 6 дугаар сард 753 тэрбум төгрөгийн үйл хөдлөлийг баримтлажээ. Эдгээр улам өсөд мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Газар хэлцээ барилгын байгуулалтын газрын төвд 20 жилийн ойг өргөн дэлгэрээ тэмдэглэл өнгөрүүлж байна. Ойн арга хэмжээ маршал хэмжээгийн зэдэн балын өшөөнд цэцгэр өгснөөр хэллээ. Тус байгууллагын хамт олон төвд ойг тэмдэглэл өнгөрүүлэхтэй холбоотойгоор нийгэм рүү чиглэсэн олон талтай ажлуудыг хийж хэрэгжүүлсэн байна. Аймгийн газар харилцаа барилгын байгуулалтын газрын нутаг дэвсгэрийн хэмжээнд газрын менежментийг дийс зураг зүүн талаарх төрийн бодлогын хэрэгжилтийг хангах хот байгуулалт барилгажилт архитектор төлөвлөлтийн бодлогыг аймаг сумын батлагдсан ерөнхий төлөвлөгөө инженерийн шугам сүлжээний их усвар газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тулгуурлан хэрэгжүүлэх аймгийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх зорилтыг хангах замаар иргэдийн ая тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлэхэд үйл ажиллагаагаа чиглүүлэн ажиллаж байна. Барилгын байгуулалтын тухайд барилгын салбарын эрх зүйн орчны хэрэгжилтийг хангах, барилга байгууламжид захиалагчийн хяналт хийх, барилгын материалын үйлдвэрлэл, нийтийн аж ахуйн салбарын талаар төрөөс баримтлах бодлогыг хэрэгжүүлэн гүйцэтгэх нь ажиллаж байна. Газрын харилцааны чиглэлээр газрын талаар төрөөс баримтлах бодлого арга хэмжээг тодорхойлох, газрыг өмчлөх, эзэмших, ашиглах, хуваарлах, хамгаалах, нөхөн сэргээх болон Монгол улсын хэмжээнд газрын тоо бүртгэл, шилжилт хөдөлгөөн нь газарт учирсан хохирол, газар хамгаалах, газрын төлбөр ногдуулалт, төвлөрүүлэлт, газрын маргаан болон эрх зүйн байдалд эдгээд гаргасан өөрчлөлтөд дүгнэлт өгөх зэрэгэд газар зохион байгуулалтын арга хэмжээнүүдийг төлөвлөн хэрэгжүүлэн ажиллаж байна. Бид энэ ойг тэмдэглэхдээ бас өндөр ажил үзүүлж байгаа. Яагаад гэвэл ойг тэмдэглэнэ гэдэг бол нэгдүгээр байгууллагын төвхийг бол бичүүлдэг. За энэ төвхөөс улбалаад байгууллагын ахмад үе, дунд үе, залуу үеийн алтан тулсан зүйл бишигдэж энэ дээр бол залуу үеийн ахмад үеэс сурч хөтөлбөрлөх ийм сайхан бодлого бүрддэг. Бид энэ ойгтод байгууллагын төвхийг бичсэн бас сайхан ном бичсэн байгаа. Манай ойд нийтдээ 16 аймгийн газрын албаны дарганаар газар зохион байгуулалт геодез зураг зүүн газрын дарганаар яамны удирдлагууд ингээд урьдчилан өчигдөр үржилдэг ирээд бидэд баяраа хүргэж явсан байгаа. Энэ өдрийн байдлаар хувьдын газрын алба, баялагын газрын алба, говьстан газрын албаны дарганаар хүмүүстэйгээ ирээд оролцож байна. Хойд өргөн гэдэг сайхан болох баха. Үе дайжсэн газрын албанд дайжсэн ахмад газар зохион байгуулагчдад дунд үеийнхэн залуу үеийнхээ нийт хамт олонд ажил хөдөлмөрийн өндөр амжилтыг хүсэж энэ хорвоогийн хамгийн сайн сайхныг хүсэж ярьж байна. Газар харилцаа барилгын байгуулалтын газрын 20 жилийн ойн баярын хурлын үеэр салбартаа олон жил ажилласан хүмүүст засгийн газрын шагнал болон аймгийн засаг даргын жуух бичгээр шагнаж урамшууллаа. Харилцааны байгууллага үүснэ 20 жилийн ойн өдөр анх газрын албан үүсгэн цагуулсан дарга зүгээр нэгжлэр ажилласан аймаг дэвтрийн хамгаалалт газар тэгээд 2003 оноос нэгдлийн хэлтийн газар ажиллаа гэдэг зүйлс лайдагчаар одоо ажиллаж байгаа. Ингээд үргэлжлэн баярын зэрэг өнөөдөр газрын харилцааны зэргийн ажилтны тулын сайхан зүйлийг баяртай. Газрын харилцааны албанд ажиллаж байсан ажилт мэргэжлийн нөхцөлтэй өнөөдрийн баярын зэрэг сайн мөхнөсөө ярья. Өнөөдөр аймгийн Газар харилцаа барилгын байгуулалтын газрын хамт олон түүхт ойн хүрээнд нийгмийн хариуцлага ухамсарлан 12 дугаар багийн 5 хүүхэдтэй өрх толгоолсон нэг нэмэгтэйд 1.7 га газрыг хашааныхан хамт бэлэг болгоно өглөө. Манай газар харилцаа барилгын байгуулалтын газрын ажилчид залуучууд маань нийгмийн хариуцлагын хүрээнд сайхан санаачлаг гаргасан юм аа. Энэ санаачлаг бол өрх толгоолсон 5 хүүхэдтэй нэмэгтэйд ижүүрэн газрын хашаагийн тэгээд дотор нойлын бүхмийн төгчүүлээд энэ сайхан газрыг хашаантаа захааны шугамтаа ингээд дэд үтсийг хийсэн энэ газрыг энэ хашаагүй энэ өргөлд бэлэглэж байгаамаа. Энэ бол бас бүх
хүмүүстэй үлгэр дүүрээд болсон энэ манай газрын харилцаа барилга хотын улсын газрын залуучуудын бас нийгмийн хариуцлагын хүрээнд маш сайхан санаачлагыг гаргасан. Энэ ажлаа манай залуучууд маань түүх төрийн жилийнхаа үйл ажиллагаанд бэлэг барьж одоо нийт зочид төлөөлөгч та бүхнээрээ гэрч болгон ардуулж өгч байгаа юм байна. За хашаа маань бол 5 сая гаруй бүлчгтэйг юм хашаага. Тэгээд энэ хашаа барьсан газар маань өөрөө бас байрлалын үед бас усан хүндээ бас үр нөлөө болов гэж байгаа. Энэ оны төсөвт 150 хүнтэй цэцэрлэг эсрэг талбар багийн төв бас байдаг. Хашаа. За тэгээд энэ хашааг авсан хүмүүс маань ингээд цааш нашаа улам сайхан аваа амьдралд нааз жаргал хэрэглэх сайн сайхан хийсэн. Өөрөнгөс машаа хороо байхгүй байлаа хашаа байсан. Тэгээд одоо юуны төрөнд энэ Улаангийн газар алгамынханда баяр хүргэе мөн аймгийн засаг дарга, эрхтэй урдын дарга, багийн дарга, үүргийн дарга болж нартай аялал намжилт хүсье. Сайн сайхан бүхний өрөөё. Маш их баяртай байна. Өөрөнгөс нь 27 газартай болсон. За ийм сайхан хамт олонны буйнаар хашаатай болсон баяртай байна. Газрын харилцаа барилгын байгууллага хамт олонд 20 жилийн он байрын мэндийг хүргье. Цаашдын ажлыг бүртгэн өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөд. Манай багийн нэргэн болох лам засгийчийнхаа амьдралд ах үед нь бас цаашдын амьдралд нь аз жаргал нэрүүлэх хамгийн сайн сайхан хүсье өрөөд. Тэгээд газрын харилцаа барилгын байгууллага хамт олонд бас багийн манай гэрээний амьдрал маш их том бүрэн уралт хийх бодож байна. Манай лам засгийч бол өөрийн гэсэн хашаагүй газаргүй юм нэгэн байсан. Энд айлал хашаа бас буугаад явждаг байсан. Ингээд одоо өөрийн гэсэн хашаатай болоод ингээд амьдрал бас том өөрчлөлт бас төлөв баяртай байна. Газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын 20 жилийн ойд Зэрэгэлд аймагуудын газрын харилцаа барилга хот байгуулалтын газрын дарганаар мөн зочид төлөөлөгчид өргөн бүрэлдэхүүнт ирж оролцож байна. Даргинтэй Сэргийн засалт сургалт үйлдвэрлэлийн төв бүгд найрамдах Солонгос улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн хүрээлэнд хамтран хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлэлт оролцоо төслийг хэрэгжүүлж байгаа. Энэхүү төслийн сургалт манай аймагт явагдлаа. Сэргийн засалт сургалт үйлдвэрлэлийн төв бүгд найрамдах Солонгос улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн хүрээлэнд хамтран хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлэлт оролцоо төслийг хэрэгжүүлж байна. Төслийн зорилго нь хүүхдийн хөгжлийн хоцрогдол бэрхшээлийг эрт үед нь илрүүлэх, арга барилчлалыг боловсруулах, сургалт сурталчилгаа явуулах болон мэргэжилтэн эмч багш эцэгчүүдийн ойлголт мэдээллийг нэмэгдүүлэх юм а. Энэхүү төслийн хүрээнд 2015-аас 2018 онд нийт 21 аймаг 9 дүрэгт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн эрт үеийн илрүүлэлт оролцоо сэдвтэй сургалтыг аймаг дүүргийн өрхийн эмч эмнэлгийн мэргэжилтэн хүүхдийн асуудлыг хариуцсан мэргэжилтэн сургуулийн өмнөх боловсролын баг бүлгийн багш болон залуу гэр бүлүүд гээд нийт 3000 хүнд зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Манай сэргийн сургалт үйлдвэрлэлийн төв маань Солонгосын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн айлгaalтай хамтраад 3 жилийн төсөлтийг хэрэгжүүлж байгаа. За энэ төсөлтийн хүрээнд бол ямар зорилготой вөхөр 21 аймаг 9 дүүргийн эмч сургуулийн нийгмийн ажилтны багангийн багш цэцэрлэгийн багш нар их энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг эрт үеийн илрүүлэх талаар арга барилчлалын энэ сургалтыг зохион байгуулахаар төлөвлөсөн. За энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг одоо эрт үед нь илрүүлснээр тэр хүүхд маань бол одоо нийгэм шиг сэргийн засалдах ийм боломж нь илүү илэрдэг. Тийм учраас тэрийг боломжийг нэмэгдүүлэх үүднээс орон нутгийн одоо анхан шатны одоо шууд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд шууд ихэлж хамгийн түрүү харилцдаг энэ анхан шатны энэ албан агч нарт одоо энэ сургалтыг арга барилчлалыг зохион байгуулахаар төлөвлөж явж байна. За энэ Увс аймагт бол 20 дахь аймагта ярьж байна. Бид 9 дүүрэг 20 аймгаар одоо явж байна. За Арангаа аймгаар явсдаа бол 21 аймаг 9 дүүргээр бол энэ сургалтаа зохион байгуулад дуусгах юм аа. Монгол улсад 103,000 хөгжлийн бэрхшээлтэй иргэд байгаагийн 10,000 орчим нь хүүхдүүд байгаа юм а. Иймээс эрт илрүүлэх нь чухал шаардлагатай бөгөөд эрт илрүүлж чадсанаар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тоог 30 орчим хувиар бууруулах бүрэн боломжтой юм байна.
Тодор төрийн 2027 их Монгол улсын 812 ардын хувьсгалын 97 жилийн ойн баяр наадам болоход хэдхэн хоног үлдээд байна. Үүнтэй холбогдуулан өнөөдөр үндэсний их баяр наадмыг зохион байгуулах хорооны хурдан мөрний салбар хорооноос мэдээлэл хийлээ. Салбар хорооноос 7 дугаар сарын 9-ний өдөр хурдан мордыг бүртгэх юм байна. 7 дугаар сарын 10-ны өдөр Хязаалнаас 17 км-т, Шүдлэнээс 14 км-т, 11-ний өдөр Азраг 23 км-т, Эхнээс 25 км-т, 12-ны өдөр Соёолнаас 23 км-т, Дааг 12 км-т уралдуулах юм байна. Мөн шинэ Монгол морь Жормодын уралдааныг 7 дугаар сарын 13-ны өдөр зохион байгуулахаар тогтжээ. Гол мөрний хурбарооны үерийн аргил үеийн гол төлөв 7 дугаар сард ажиглагддаг. Энэ жилийн хувьд гарын температур зарим нутгаар олон жилийн дунджаас дулаан, зарим хугацаанд агаар хэд хаснаас шалтгаалan ихийг нутгаар гол мөрний усны түвшин олон жилийн дунджаас бага байх юм байна. Тухайлбал хөвсгөлийн улсаас ихтэй дэлгэр мөрн эгэ бэлтэс бүкси болон орхон голын дагууд мөн хангаан нурууны араас их авсан идэр чулууд суман голууд сэлэн мөрний адгаар хинти нуруунаас усчих хэрлэн туул тэрэлж хараа онон голуудын усны түвшин олон жилийн дунджаас 10-аас 40 см бага байгаа юм а. Харин алтан нуруунаас усчих ховд буянтад турган сагсаа зэрэг бусад томоохон гол мөрний хувьд олон жилийн дунджийн орчин байх төлөвтэй байна. Гэхдээ тухайн үед орхон хурд үндэсний эрчимшил хэмжээнээс шалтгаалan огцом нэмэгдэж богино хугацаанд үерэлэх магадaltaй. Түр зүрийн надар борооны улмаас хуурай, сайр, гуу жалгаар өрөөнд үер буух нөхцөл бүрддэг. Иймд хуурай, сайр, гуу жалгуулан гол мөрөнд дагаж нутаглаж буй малчид үер усны аюулаас боломжлохыг анхааруулж байна. Хэд халуунд сэрүүцгэсэн иргэд гол усанд орж байгаад осолдож амиа алдах хэрэг гарсаар байна. Тиймээс онцгой байдлын газар цагдаагийн байгууллагаас ард иргэдэд хандан гол усны аюулын сэрэмжлүүлгийг байнга гаргасаар байна. Өчигдөр гэхэд орон нутагт хоёр иргэн усанд живж амиа алдсан харамсалтай хэрэг бүртгэгдсэн байна. Тодорхойлбол Төв аймгийн Заамар сумын Төмөст багийн Нарийн голын Өлийн даваа гэдэг газарт Туул голын усанд алтны уурхан ажилтан Завхан аймгийн Харьяат иргэн 28 настай хээгч живж амиас алджээ. Онцгой байдлын албан хаагчид эрен хайх ажиллагааг зохион байгуулж байна. Мөн Сэлэнг аймгийн Орхон сумын Бэлэн далаа багийн Оросын тухай гэдэг газар Орхон голын усанд Сайхан сумын Хөдөл багийн оршин суугч иргэн им живж амианаас алджээ. Онцгой байдлын газрын албан хаагчид техник хэрэгсэлтэйгээр эрен хайх ажиллагааг эхлүүлсэн ч өнөөдрийн хүртэл олоогүй байгаа бөгөөд эрлийг үргэлжлүүлсэн хэвээр байна юм а. Чинбат нарын тэргүүлдэг Монголын үндэсний бүхийн холбооных нь өнөөдөр ерөнхийлж бадтуулгад зарим бүхийн цолыг хураалгах саналыг хүргүүлжээ. Ингэхдээ дараах гомдлыг гаргасан байна. Үүнд Хинтээ аймгийн Харьяат улсын арслан Оюнболд 2017 оны үндэсний их баяр наадмын 5-ын даваанд ам авахта наадамжуулны телевизийн камерын өмнө даваа наймаалтсан явдал болсон. Тухайн үед Монголын үндэсний бүхийн холбоог удирдах байсан болоод баяр наадам зохион байгуулж байсан хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга баясгалан ган төр цогтбаатар даваа зэрэг нарын хүмүүс ямар хариуцлага тооцоогүй Монгол бүхэнд найраа даваа унааны бизнес цэцгэлэн хөгжсөний тод жишээ гэж харж байгаа юм а. Мөн баяр наадмын зохион байгуулах комиссд улсын хурлын гишүүн Дарх Авраг Бат Эрдэнийн гар хөлүүлсэн ган төр цогтбаатар даваа зэрэг нарын хүмүүс орж наадмыг бүтлээнтүүлж ашиг олдог. Хамгийн сүүлд 2016 оны үндэсний их баяр наадамд өрсөлдөгч бөхөд авсан улсын арслан бүрэн төгс 2017 оны наадамд өрсөлдөгч бөхөд авсан улсын авраг Санжаа дамбар нарын харамсалтай үйлдэлүүдийг энд дурджээ. Амралт зугаалгын үеэрж байгаа тоологдвол нийслэлийн онцгой байдлынх нь моторт заваар 24 цаг эргүүл хийж байгаа. Нийслэлийн аврах 105 дугаар ангийн албан хаагчид Баян зүрх дүүргийн хар усан тохоогоос Ярмын гүр хүртэл туулголд өдөр бүр заваар эргүүл хийж иргэдийн аюулгүй байдлыг ханган ажиллаж байна. Аврагчид өчигдөр завт эргүүлээр явж байхдаа бага насны хүүхэд голын усанд урсаж байсныг аврах ажиллагааг шуурхай зохион байгуулан эсэн мэндэ урч аргарын хинтэн хүлээлийг өгчээ. Тодорхойлбол Хануул дүүргийн 11 дэх хороо маршлын гүрний дэргэд 8 настай хүүхэд голын иргэн дээрээс алга гэсэн дуудлагыг 20 цагт 50 минутын орчимд өгсөн байна. Ингэснээр нийслэлийн аврах анги 105-ын эрен хайх бүлгийг очиход тус гүүрний дэргэд 8 настай эрэгтэй хүүхэд голд урсаж байсныг гаргаж эмнэлгийн анхан шатны тусламж үйлчлэгийг үзүүлжээ. Дараагийн мэдээ уулуурхан шийдвэр гаргалтанд ард иргэдийн оролцоог сайжруулах нь сэдвтэй сургалт боллоо. Тус сургалтанд уулуурхаа бүхий сумдын төлөөллүүд удирдлагууд идэвхтэй болцлоо.
Европын холбооны 300 мянган еврогийн санхүүжилтээр уул уурхайн шийдвэр гаргалтанд ард иргэдийн оролцоог сайжруулж хүн амлын эрүүл аюулгүй амьдрах болшныг бүрдүүлэхин төсөл 2 жилийн хугацаанд амжилттай хэрэгжиж байна. Уг төсөл Хинтээ аймгийн Батширээд, Увс аймгийн Бүхмөрөн сумуудад хэрэгжиж байгаа бөгөөд төсөл хэрэгжснээр Бүхмөрөн сумын хувьд ашигт малтмлын тухай хуулийн 42 дугаар зүйлд заасны дагуу хамтын ажиллагааны хорог байгуулж иргэдэд уул уурхайгаас хүртэх өгөөжийг нэмэгдүүлсэн байна. Манай төслийн нэр нь болохоор уул уурхайн шийдвэр гаргалтанд ард иргэдийн оролцоог сайжруулж улмаар байгаль орчин хүн малын эрүүл амьдрах орчныг бүрдүүлэх нь гэдэг нэртэй Европын холбооноос санхүүжиж байгаа 2 жилийн төсөл байгаа. Төслийн нийт санхүүжилт нь 300 мянган евро орчим. Энэ төслийг бол Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол төлөөлөгчийн газар хэрэгжүүлж байна. Тэгээд энэ 8 сарын сүүлээр 2 жилийн төсөл маань ерөнхийдөө дуусж байгаа. Төсөл хэрэгжих газраар Увс аймгийн Бүхмөрөн сум, Хинтээ аймгийн Батширээд гэсэн 2 сумыг сонгож авч ажилласан байгаа. Энэ хугацаанд хэдэн ийм бүлэг ажлууд бол хийгдсэн. Эхний ээлжинд бол судалгаа хийгдсэн, хуулийн болон нийгмийн судалгаа хийгдсэн, үүн дээрээ үндэслээд сургалт хийгдсэн. Тэгээ сургалт энэ судалгаан дээр үндэслэгдээд сурталчилгааны ажил бас нэлээд хийгдсэн. Мөн иргэдийн оролцоог хангахын тулд хамтын ажиллагааны тогтолцоо байгуулах нь бол манай төслийн нэг зорилго байсан. Үүн дээрээ бол үндэслээд хамтын ажиллагааны хорооны ажиллах журмыг бол бид нар санал болгож байгаа. Хамтын ажиллагааны хороо нь хуулиараа иргэд орон нутгийн удирдлага уурхай гэсэн 3 төрлийн бүрэлдэхүүнтэй байх юм. Тэгээд үүн дээр бол засгийн газрын журмаараа бол хорооны ажиллах зарчим нь бол баг зэрэг тодорхой бус байсан учраас манай төслийнхэн үүн дээр тус хорооны ажиллах журмыг санал болгоод ингээд ажиллаж байгаа. За сум орон нутгад маань бас энэ төсөл орж ирснээр урд өмнө за уул уурхай маань бас нийгмийн ажлын хүрээнд хийж байгаа ажлууд нь бас хараахан яг иргэдийн сэтгэл ханамж нийцсэн тийм ажил зарим хийгддэг байсан. За тухайлбал одоо сум орон нутгийн өдөрлгүүдийн хэмжээнд ярьж байгаа уул уурхайгаар юу хийх вэ гэдэг хамтран ажиллагаа хийдэг байсан бол багийн иргэдийн нийтийн хурлаас санал аваад багийн иргэдээсээ санал аваад за тэгээд одоо яг тухайн жилдээ юу хийх вэ гэдэг хамгийн гол нь иргэдийн оролцоог л одоо чухалчилж үзэж байгаа нь бол бас томоохон дэвшил юм аа. Төсөл энэ оны 8 дугаар сард дуусаж байгаа бөгөөд Бүхмөрөн сумын туршлагаас уул уурхай бүхий сумууд судалж хэрэгжүүлээд явах бүрэн боломжтой юм а. Дараагийн мэдээ. Ардын өмсгөлийн 97 жил Увс аймаг байгуулагдсны төвөгт 93 жилийн баяр наадам Эрхэд 7 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд зохион байгуулагдахаар тав гарчээ. Ардын өмсгөлийн 97 Увс аймаг байгуулагдсны төвөгт 93 жилийн баяр наадам 7 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд болно. Энэ жилийн баяр наадмын зохион байгуулалтанд ганц нэг өөрчлөлт орсон байна. Тодорхойлбол бөхчүүдийг аймаг сумын наадамд барилдаж авсан цолоор нь ирэмблэх бөгөөд тойргийн барилдаанаас авсан цолыг тооцохгүй юм байна. Мөн энэ жилийн баяр наадмыг зохион байгуулах салбар комиссээр нэмж шагаан салбар комиссийг байгуулжээ. Улсын арцаг батаршихтой сувын зан жам болоод уламжлалт болсон эмчний баяр наадмын зохион байгуулахаар аймгийн салбараар томилсон байгаа. Аймгийн засгийн хэмжээний 6 сарын 13-ны А4 355 хэмжээнд дагуу Увс аймгийн ардын өмсгөлийн 97 жил Увс аймаг байгуулсан 93 жилийн баяр наадмыг 2018 оны 7 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд тэмдэглэн өнгөрүүлэхээр болсон байгаа. Ингээд баяр наадмыг зохион байгуулах салбарууд хороодог томилсон байгаа. За баяр наадмыг салбараар төлөвлөл мэдээж хурдан мөрний салбараар, эмчний бүхний салбараар, эмчний сурын салбараар, энэ жилээс бол шагаан салбараар бол байгуулсан байгаа. За маань эмчлийн наадмын онцлог хэвэл энэ шагаан салбараар байгуулад олгосоор оруулж байгаа. Дахиад дээр нь эмчний бүхийг бол улсын наадамд авсан цолын дагуу барилдуулахаар ингээд эмчлийн наадмын онцлог нь бол энэ байна. Тэгээд бүхий сумдын наадмын баярууд бол гарсан байгаа. 7 сарын 4-нд Зохон сумын наадмын баяр наадмын ажиллагаагаар эхлээд 16-нд Бөмбөний баярыг бол 2 сум маань хийж байгаа. Энэ дээр бол Матчин сум 17 дугаар сарын 17-18-нд Бөмбөний баяр тэмдэглэнэ. Өмнө сум маань 16-нд 17-нд Бөмбөний баярыг
тэмдэглэлийн мөрөдлөөр ингээд амийн төслөрийн захирамж гараад хэрэгжиж явж байна. Сумуудын баяр наадмын хувьд 7 дугаар сарын 4-өөс эхэлж байна. Баруун төрийн сумын хувьд 7 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд баяр наадмын зохион байгуулах бол Мөнх мөрөн сум 7 дугаар сарын 7-8-нд, Давс сум 7 дугаар сарын 8-9-нд, Завхан сум 7 дугаар сарын 4-нд, Зүүн говь сум 7 дугаар сарын 6-нд, Зүүн ангал сум 7 дугаар сарын 8-нд, Малчин сум 7 дугаар сарын 17-18-ны өдрүүдэд Бөмбөн хоньны баярыг тэмдэглэнэ. Мөн Наранбулаг сум 7 дугаар сарын 9-10-нд, Үлгий сум 7 дугаар сарын 9-10-нд, Өмнө говь сум 7 дугаар сарын 16-17 өдрүүдэд Бөмбөн хоньны баярыг тэмдэглэнэ. Өндөр ангал сумын хувьд 7 дугаар сарын 7-8-нд, Сагил сумын хувьд 7 дугаар сарын 8-9-нд, Тариалан сум 7 дугаар сарын 8-9-нд, Түргэн сум 7 дугаар сарын 8-9-нд, Тис сум 7 дугаар сарын 6-7-нд, Ховд сум 7 дугаар сарын 9-10-нд, Хяргас сум 7 дугаар сарын 6-7-нд, Цагаарган сум 7 дугаар сарын 9-10-нд, Улаангом сум 7 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд үндэсний их баяр наадмаа тэмдэглэн өнгөрүүлнэ. Мэдээ үзэж байна. Дараагийн мэдээ танилцуулъя. Сангийн салбарын Хүрлбаатар Димсан бондын үр төлбөр болон Балиутын сангийн 4 дахь үнэлгээний талаар мэдээлэл хийлээ. Димсан бондыг 2015 онд авсан бөгөөд энэ онд төлж дуусах ёстой байсан юм а. 1 тэрбум юан буюу 160 сая $, үрийг инхүү бүрэн гүйцэд төлж дуслаа. 6 дугаар сард гэхэд Монгол улсын засгийн газар 753.3 тэрбум төгрөгийн үр төлбөрийг барагдуулжээ. Сангийн сайд Хүрлбаатар хэвлэлийн баг хурал хийж үр төлбөрийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгснийг одоо тодруулгаараа хүргье. 1 тэрбум юаны Димсан бонд төлөгдөж байгаа маа. Энэ бол жилийн 7.5% хүүтэй. За энэ 2015 оноос хойш ханш хөндлөлтийг тооцоод үзэх юм бол үндсэндээ жилийн нэг 15 орчим хувийн хүүтэй ийм зээл болж хувирсан байсан. Энэ үрийг бол бид нар мөн төлж байгаа. Өмнөх төлбөр нь бол Чингис бондын 500. Үүний цаана дараа нь Хуралдаа, Маззаалаа, Грэг, Свис кредит банк зэргийн банкуудын төлбөр мөн хүлээгдэж байгаа гэж хэлье. Ингээ би та бүгдэд ер нь энэ 2018 оны 6 дугаар сард нийтдээ хичнээн тэрбум төгрөгийн үр төлбөө гэдгийг би та бүгд гаргаж байна. Хоёр янзын үр төлөгдсөн. Нэгдүгээрт нь бол гадаад үр. За гадаад үр бол хөнгөлөлтөө зээлийн үндсэн төлбөр болон хүүгийн зардалд нийтдээ 27.6 тэрбум төгрөгийг төлсөн. Чингис бондын хүүд нь 61.8 тэрбум төгрөгийг төлсөн. За 3 дугаарт нь сая хийж гүйцэтгсэн Димсан бондын 370 тэрбум төгрөгийг төлбөр хийж байгаа. Энэ бүгдийг нэмээд үзэх юм бол 460 тэрбум төгрөгтэй тэнцүү хэмжээний гадаад валютын өрийг Монгол улсын сангийн яам энэ 6 дугаар сард бол төлж барагдууллаа. За энэ бол зөвхөн гадаад өр төлбөр. Үүний дараагаар сангийн яам бол дотоод арилжааны нөхцөлтэй зээлүүдийг бид нар төлсөн. 2013-аас 2017 оны хоорондох төсвийн алдагдлыг нөхөх зорилттой гаргасан засгийн газрын арилжааны өндөр хүүтэй төлбөрүүд мөн 2016 оны улсын хурлын сонгуулийн өмнө гаргасан сайн малчин, сайн хувьцаа зэрэг хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх зорилгоор үнэт цаас гаргасны төлбөрийг мөн төлж барагдуулсан. Энэ дотоод бондод бол 293.4 тэрбум төгрөгийг төлсөн. Би ингээд та бүдэд жишээ болгоод дөрвөн төлбөрийг үзүүлье. 2013 оны төсвийн алдагдлыг нөхөх зорилтоор гаргасан 68 тэрбум төгрөгийн үнд цаасны төлбөр мөн ялгаагүй төлөгдөж байна. 2013 оны төсвийн алдагдлыг нөхөх зорилтоор гаргасан жилийн 9,625 хувийн хүүтэй 25 тэрбум төгрөгийн хүү мөн төлөгдсөн. За сайн малчин хөтөлбөрийн хүрээнд одоо 2016 оны 5 сарын 6-ны өдөр гаргасан мөн үнд цаас төлөгдсөн.
За дээр нь 2017 оны төсвийн алдагдлыг нөхц зорилгоор 2017 оны 6 дугаар сарын 6-нд гаргасан 32 тэрбум төгрөгийн өр мөн энэ дээр төлөгдөж байгаа. Ингээд гадаад өрийг дотоод өрийг нэмэх юм бол нийтдээ 2018 оны 6 дугаар сар буюу энэ 6 дугаар сард 753.3 тэрбум төгрөгийн өрийг Монгол Улсын засгийн газар барагдуулаад байна. 753.3 тэрбум төгрөг гэж хэдвэгээ тааваг тооцоод байна. Энэ бол сангийн яам нэг цагт 1 тэрбум төгрөгийн өр төлсөн гэсэн үг. Нэг цагт 1 тэрбум төгрөгийн өр төллөө гэсэн үг. Үүнээс гадна энэ 753.3 тэрбум төгрөг гэдэг бол зөвхөн нэг сард төлж байгаа мөнгө мөртлөө бүх монголчуудын хувь хүний орлогын албан татврын жилд төлдөг мөнгийг бид нар зөвхөн нэг сарын өрийг ч төлөхөд хангалтгүй дутгаар ийм байж байгаа. Үнэхээр бас энэ өрийг төлөхдөө сангийн яам засгийн газрын санхүү мөнгөн хөрөнгөний удирдлагыг оновчтой болгох, мөнгийг зөв зохицуулах, зарцуулах, төсвийн сахилга батыг сайжруулах ийм арга хэмжээ авснаас гадна татвар төлөгчдийн маань төлж байгаа орлогоор, татврын орлогоор бид нар ямар нэгэн арилжааны хүүтэй, өндөр хүүтэй зээл авахгүйгээр энэ өрийг бид нар бүгднгийн төлж барагдуулж байна. Эндээс ямар сургамж бид нар авч байгаа вэ гэдгийг би бас та бүхэнд хэлье. Эдийн засгийн буруу бодлого явуулах. Ямар нэгэн байдлаар тооцоогүйгээр өр тавих ийм зүйлийг бид нар бол цаашдаа үнэхээр гаргаж болохгүй гэдгийг бол энэ хатуу хэлж байгаамаа. Ийм учраас та бүхэнд би энэ өрийн талаарх явж байгаа байр суурийг бид нар байнга мэдээлж. Үүний учир агуулга нь юу вэ гэхээр үүнээс хойш ийм өндөр хүүтэй эдийн засгтаа төсөвтэй дарамт болсон өрийг битгий авч байгаасаа гэдэг л ийм зорилтоор энэ мэдээллийг та бүхэнд өгч байна. Энэ 753.3 тэрбум төгрөгөөр юу хийж болох байсан бэ гэж бодоод үзэх юм бол цагт 1 тэрбум төгрөгийн өр төлнө гэдгээс гадна 700 орчим километр авцаан тавих мөнгө. Нөгөө яригдаад байгаа цэвэрлэх байгууламжийг барьчих хэмжээний мөнгө энэ юм багамаа. Үүнийг нэг сарын дотор төлж гинэ гэдэг бас л нэг үгэлтэй бол монголчуудын төлж байгаа татвараас гарч байгаа мөнгө гэдгийг бол би хэлмээр байна. За нэгдүгээрт нь энэ өрийн хэмжээ. Бид нар 2018 онд бол нийтдээ 3.8 их найт төгрөгийн өрийг төлөх учиртай. Үүнээс 2.6-гийн энэ төлбөрийг оруулаад төлсөн байж байгаа. Нийт өрийнхөө 70%-ийг нь бид нар энэ оны эхний ахстар бол төлсөн. За цаашдаа гарч ирэх өрийн дарамтуудыг сангийн яам дээр судлаж тодорхой бодлого боловсруулаад ажиллаж байгаа удахгүй их хурлд оруулж танилцуулна. Нэг он дээр өндөр дарамт ирдэг ийм зүйлийг багасгаад өрийн төлбөрийг жигд болгох ийм аргыг хэрэглэхээр сангийн яам бол ажиллаж байгаа. Нэг он дээр ирээд их хэмжээний өр төлдөг, энэ нь эргээд эдийн засгтаа сөрөг нөлөө үзүүлдэг ийм байдлыг гаргахгүй үднээс сангийн яам дээр энэ урдчилсан сэргийлсэн ийм ажлуудыг хийж байгаа. За хоёрдугаарт нь бол бүтцийн өөрчлөлтийн тухай асуудлууд байгаа. За энэ дээр бол та бүгдээрээ мэдж байгаа. Сангийн яамны хувьд бол төсвийн тодтгол хийхгүй гэдэг ийм зүйлийг барьж байгаа. Яг гэвэл төсвийн тодтгол хийнэ гэдэг мессеж чинь өөрөө бүх төсвийн ерөнхийлөн захирагч нарыг төсөвд өөрчлөлт орох юм байна гэдэг хүлээлтээр урьдчилж зарцуулах, урьдчилж шийдвэрүүдийг гаргах, үүнийгээ дараа төсөвтөө суулгах ийм буруу арга хэмжээ байна. Тэгэхээр татвар төлөгчдийн мөнгийг бид нар үр ашигтай зарцуулахын тулд анханасаа төсвийн сахилга батыг хатуу оруулж ирэх ёстой. Дээр нь төсөв тоддохгүйгээр анханасаа төсөв хийхдээ зөв хийдэг болох ёстой. Анханасаа төсвийн ерөнхийлөн захирагч нар өөрсдийнхөө орлогыг, зарлагыг зөв оновчтой төлөвлөж оруулж ирдэг, тэрүүгээ батлуулдаг, тэр дүнгээрээ жилдээ ямар нэгэн тайлбаргүйгээр тэрүүгээ хэрэгжүүлээд явдаг ийм жишгийг бол бид нар яхах аргагүй тогтоож өгөх ёстой. Энийг бол энэ төлөө сангийн яам бол хатуу байр суурьтай бол ажиллаж байгаа гэдгийг бас хэлье. Засгийн газрын өр бол 2016 оны 17 оны төгсгөлд
22.7 тэрбум төгрөгөөс их найт төгрөгөөс 22.7 их найт. Яг өнөөдрийн энэ төлбөр хийсний дараагаар засгийн газрын өр бол 21.1 их найт төгрөг болж буусан байгаа гэдгийг бас хэлье. Өнөөгийн үн цэнээр илэрхийлэгдэх өрийн хэмжээ ч гэсэн нэлээд буусан байна. За энэ бүгд бол урьдчилсан гүйцэтгэлээр гаргажсан тоог та бүдэд танилцуулж байгаа шүү гэдгийг хэлье. Олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөлд хуралдаад Монгол улсын та хамтраад хэрэгжүүлж байгаа өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн дөрөвдөх үнэлгээг бол дэмжсэн. За энэ дэмжиж Монгол улсын эдийн засгт гарч байгаа нааштай үзүүлэлтүүд за бодлогын зөв арга хэмжээнүүдийг бол дэмжсэн, ололтыг нь бас тэмдэг онцолж хэлсэн ийм хурал бас. Яагаад олон улсын валютын сангийн хөтөлбөрийг энэ дээр би онцолж хэлээд олон улсын валютын сангийн тэр захирлуудын зөвлөлийн дүгнэлтийг онцолж хэлээд байгаа юм бэ гэхээр энэ дүгнэлтийг бол дэлхийд даяараа бүгдээрээ харж идэг. Дээр нь бүх хөрөнгө оруулагч нар үнийг харж идэг. Монгол улсын эдийн засгийн бодлого зөв явж гэнэ үгүй юу? Монгол улсын эдийн засгийн сайжирч гэнэ үгүй юу гэдгийг гаргаж ирдэг ийм гол үзэл. Энэ үнэлгээгээрээ бид нар Монгол улсын эдийн засгийн бодлого зөв явж гэнэ. Монгол улсын эдийн засагт гарч байгаа нааштай үзүүлэлтүүдийг дэлхийн одоо хөрөнгө оруулагч нар болон бусад орнуудад энэ хүргэж байгаа том мессеж юм байна. Бид нар өөрсдөө хичнээн сайн гэж хэлээд энийг бол гадагшаа одоо сайн хүрхгүй. Тэгвэл олон улсын валютын сангаас Монгол улсын эдийн засаг явуулж байгаа бодлогон дээр өгсөн үнэлгээ бол өөрөө дэлхийд даяар Монгол улсын бодлого зөв явж байна. Энд нааштай ололттой амжилтууд харагдаж байна гэдгийг бол илэрхийлсэн юм чухал одоо зүйл юм аа. Ийм учраас энийг бас тухай болгонд нь бид нар хэвлэлд мэдээллийг өгч байгаа. Эсрэг рекламаас сурталчилгааны дараа MBC-ийн ус мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээн авч үзсэн үү?